Доктор Эдвин Луис Кол. Төвлөрсөн эр хүн. 18 дугаар бүлэг. Загалмайг зор. Өөрчлөгдөх амархан биш ч, өөрчлөгдөхгүйгээр амьдрах боломжгүй. Өсөлт төлөвчлийн цорын ганц тогтмол зүйл нь өөрчлөлт юм. Өөрчлөлтийг дааж гарах чадвараар танил таны өсөлт төлөвчлийн төвшинг тодорхойлно. Бурхны талаар юу гэж итгэж буй та өөрийнхөө талаар юу гэж итгэж явдгийг харуулна. Төгөлдөрсөн эр хүн ном хэвлэгдснээсээ хойш 40 гаруй хил дээр 2 сая гаруй хувь хэвлэгдэж, Christian Men's Network-ийн сүлжээгээр дэлхийн 200 гаруй улс үндэстэнд түгээгджээ. Жинхэнэ эр хүн Христтэй адил байдаг гэдэг өгүүлбэр нь миний гол номлол болж, эдүгээ энэ өгүүлбэр нь өөрөө Христэж үйлчлэлийн суур хиллэг болжээ. Одоо бид сайн мэдээний гол номнол, суур үнний талаар ярилцсан. Энэ нь Христэд итгэх итгэлийн бэлэгдэл болсон загалмайн талаарх үнэн болов. Бэлэгдэл нь малын твш юм уу хоосон булш биш. Харин Калвари дэх загалмай ажээ. Есүс дөнгөж мэдлээд малын твшэнд хэвтэж, хожим булшнаас амилсан боловч, хүнийг аврах аврал нь чухам загалмай дээр л гүйцэтгэгдсэн юм. Библ бол түүхийн, яруу найргийн, сургаал үг, ургийн бичиг, хууль, зүн, доктрины хийгээд намтрын ном мөн. Загалмай бол Библийн төв шугам. Хуучин грэнд пентатек, түүх, яруу найраг, зөгнөл бий. Харин шин грэнд сайн мэдээ, түүх, загтал, илчлэл бий. Загалмай нь Магдал хүндтгэлийн оргил юм. Эхлээд тахилын ширээ, дараа нь майхан сүм, сүм, тэгээд Калвари. Загалмай бол солилцооны газар. Та загалмай дээр очивол тис өөр хүн болоод буцна. Загалмайг зор. Энэ урай гарчиг дорл бидний амьдралын мөнхийн өөрчлөлт өрндөг. Бид загалмай дээр ял тээж очиод цагаатгал тээгээд буцна. Гэмшил тээж очиод итгэл тээгээд буцна. Гуниг тээж очиод баяр хөөр тээгээд буцна. Нүгэл тээж очиод зөвтгөл тээгээд буцна. Мунхаглал тээж очиод цэц ухаан тээгээд буцна. Усан толгой очиод мөнхийн мэдлэг тээгээд буцна. Өвчин тээж очиод эдгэрэл тээгээд буцна. Хиндэж хэрэггүй амтан очиод аавынх болоод буцна. Чадваргүй амтан очиод хүч чадлаар дүүрээд буцна. Та ойлгосон байх. Загалмай хуучин амьдралыг аваад Есүс Христийн дотор шин бүтээл болгодог. Загалмайг л зор. Бурхны хайр загалмайтай холбоотой. Загалмай бол дэлхийд харуулах Бурхны хайрын үзүүлэл юм. Загалмайн тухай ярихгүйгээр Бурхны хайрын тухай ярих нь байж болошгүй алдаа юм. Загалмайн нүглийг үзэн ядах Бурхны хилэн Христийн золиосоор дамжин тайлагдсан газар юм. Тийхүү загалмайн улмаас Бурхан ялтай хүнийг уучлж чадах болжээ. Хинч хуулийн дагуу аж төрж чадахгүй. Учир нь бид угаасаа хууль зөрчигсэд юм. Бид хууль зөрчсөн гэдэг ялтай хүмүүс. Бурхны өгсөн тушаалыг бодож үзнэ үү? Нэг тушаалыг зөрчивөл бүгдийн зөрчсөнтэй адил. Хинч бүх хуулийг сахиж чадаагүй. Ихэнх хүн, ихэнх хуулийг зөрчсөн. Тиймээс бидний зөрчлийг уучлах хэн нэгэн бидэнд хэрэгтэй. Бурхан биднийг хууль зөрчснөөрөө нүгэлтэн болсон гэдгийг маань заахын тулд хууль өгчээ. Бид нүгэлтэн юм бол биднийг ямар нэг аргаар нүглээс салгаж, Бурханы нүдэнд зөвхт болгох арга зам бидэнд хэрэгтэй. Нүгэлтэн хүн хуулийг бүрэн ойлгохоос нааш загалмайгаас гардаг Бурханы нэгүслийгч гүйцэд үнэлэхгүй. Хуулийг мэдэхгүйгээр нэгүслийн тухай ярих нь яг л өвчтөе гэдгээ мэдэхгүй хүний аманд эм цутгахтай адил юм. Хүн өвчтөе гэдгээ мэдэхгүй бол эмчилгээг ойшоохгүй. Бид төрөлхийн нүглээр өвчилсэн хүмүүс гэдгийг хууль бидэнд харуулдаг. Бидэнд эмчилгээ хэрэгтэй. Эмчилгээ нь Христ Есүс доторх авралын төлбөргүй бэлэг боловч хэрэв бид өвчтөегөө хүлээн зөвшөөрөхгүй бол энэ их эмчилгээ талаарулна. Мөнөөх модноос идвэл бурхан лугаа адил болно гэдгийг л Эдэн цэцэрлэгт диавол Адам Ева хоёрт батлахыг зорьсон. Энэ бол гуманизм. Тэр цагаас хойш юу ч өөрчлөгдсөнгүй. Өөрийнхөө хүчин зүтгэлээр бурханы таалалд багтаж болно гэдэг санаагаар диавол биднийг мэхэлсээр л байна. Тэр бол худалч. Есүс дагалдагч нараас хүмүүс хүний хүүг юу гэж ярьж байна гэж асуух үед Матай 16:13 Петр болон бусад дагалдагч нар Есүстэй хамт байв. Петр хүмүүсийн үгийг дамжуулсан бөгөөд хүмүүс буруу ярьжээ. Хүмүүс ер нь л буруу байдаг. Тэгтэл Есүс харин та нар намайг хин гэж хэлэх вэ? Химээхэд ишлэл 15. Петр
та бол Христ, амьд бурхны хүү гэж хариулав. Эшлэл 16. Есүс Петрийг саашаад энэ үннийг түүнд хүн зааж өгөөгүй. Харин тэрбэр Тэнгэр дэх Аавынх нь илчиллэлээр хэлсэн химээжээ. Эшлэл 17. Хожим Есүс Шавнартаа Иерусалим руу явах ахлагчид, ахлах тахилч нар болон хуулийн багш нараас их зовлон амсах, алуулах, гурав дахь хоног дээрээ амьлах ёстойгоо илэрхийлж эхлэв. Эшлэл 21. Тэгтэл Петр Есүсийг олны хөлөөс зайдуу аваачаад ийм юм ярьсныхын төлөө зэмлжээ. Эзэн минь, таныг бурхан өршөг, ийм юм танд хизээж тохиолдохгүй. Эшлэл 22. Харин Есүс, миний араас зайл, сатана химээв. Эшлэл 23. Өөрөөр хэлбэл, Есүс Петрийн үг яг диавлын үг шиг сонсдож буйг хэлжээ. Энэ удаа Петр өрднийх шигэ илчиллэлээр яриагүй, харин бурханы мөн чанарыг мэдэхгүй хүн шиг ярьжээ. Яагаад Есүс Петрийг диавол шиг ярьж байна гэж хэлсэн бэ? Ягад гэвэл өмнө нь диавол Есүст өөрт нь сөгдөж мөрөгвөл дэлхийн бүх хаанчлалыг өгөх санаал тавьсан. Матай 4:8-9. Сатан Есүсийг бурхны хаанчлалд эзлэх үндс нь хувь нэмрийнхэн дагуу уруу татсан. Тиймээс диавол танийгч бас бурхны хаанчлалд их үндс нь хувь нэмрийн чин дагуу өдөөх болно. Та бурхны хаанчлалд үнцэнтэй байх тусам диавол төдий чинээ танд өөртөө үйлчлэх санаал тавина. Диавол Есүсийг загалмай руу явхаас зогсоохыг хичээсэн. Гэхдээ Есүс загалмай байхгүй бол титэм ялалт байхгүй гэдгийг мэдэж байсан. Нүгэлтэй хүн гагцхүү Есүсийн загалмай дээр золиос болсон үхлээр дамжиж байж л аврагдана. Гагцхүү Есүсийн авралын тахилаар л та бид хоёр нүглээсээ өршөөгдөж бурхантай гэрээний харилцаа тогтоож чадах байв. Гэрээ нь загалмай дээр асгсан цусаар дамжих цусан гэрээ байх учиртай байж. Тэр цус өдгөө Тэнгэр дэх өршөөлийн суудлын өмнө байгаа бөгөөд бид тэр тахил дээр үндэслэн биднийг уучлж өөртөөгөө эвлэрүүлэх бурхны өршөөл нэгүслийг авна. Христийн загалмай дээр өргөсөн тахилаас авууга тахил байхгүй. Петр Есүсийг загалмай руу явхаас зогсоохыг оролдсон учраас диавол шиг ярьжээ. Загалмайг үл хэрэгсэх нь Христэд итгэх итгэлийг дэлхий дээрх бусад шашнаас огт ялгаагүй болгоно. Та бид хоёрыг загалмай руу явахыг зогсоох нь диаволын ажил юм. Загалмай дээр л Есүс захирагчдын дээр болон эрх хүчнүүдийн дээр ялалтаа байгуулсан. Энэ бол сатаны хүч хугарсан газар. Загалмай дээр бид дэлхийд цовдлогдож, дэлхий бидэнд цовдлогдсон. Петрийг зэмлснийхээ дараа Есүс дагалдагч нартай. Хэрв хэн нэг нь миний араас явахыг хүсвэл өөрийгөө үгүйсгэх. Загалмайгаа үрч намайг дагаг химээжээ. Матай 16:24. Есүс биднийг түүний загалмайг үүрээд түүнийг даг гэгүй. Харин өөр өөрийнхөө загалмайг үүрээд түүнийг даг гэсэн. Бид Христийн загалмайг үүрч чадахгүй. Христ бидний загалмайг үүрхгүй. Бид өөрийнхөө загалмайг үүрээд түүнийг дагах ёстой. Бидний загалмай юу вэ? Түүний загалмай юу вэ? Эзэн маань Гетсемен цэцэрлэгт өөрийнхөө загалмайг үүрсэн ч Калварид загалмай дээр хадуулсан. Тэрбээр Гетсемен цэцэрлэгт арьсныхаа сүвээр хөлс биш. Цус гартал хүчлэн байж залбирахдаа загалмай дээр хадуулахгүй байж болохгүй гэж ааваасаа асуусан. Тэрбээр бидний өмнөөс нүгэлтэн болж, нүглийг үдэн ядах бурхны хилэнг өөр дээрээ авч, бидний үхлийг амтлах ёстой байсан бөгөөд энэ нь өчүүхэн ч нүгэлгүй түүний мөн чанарт нийцэшгүй зүйл байв. Матай 26:39-дэр Есүс, Аава, боломжтой бол надаас энэ аягийг өнгөрүүлэж. Гэвч миний хүслээр биш, харин таны хүслээр болог химээн залбирсан. Тэрбээр Аавынхаа хүсэл дор орж, амьтай болохын төлөө үхэх хүсэлтэй буйгаа хүлээн зөвшөөрөхдөө өөрийнхөө загалмайг үүрчээ. Амираач хамаагүй, бурхны хүслийг биелүүлэх нь Есүсийн үүрэх загалмай байв. Бид түүний дагалдагч байхын тулд өөр өөрийнхөө загалмайг үүрээд түүнийг дагах ёстой. Есүс ингэж л хэлсэн. Тэгвэл бидний загалмай юу вэ? Түүнийхтэй адил. Бидний загалмай нь өөрийнхөө өртгөөрч хамаагүй бурхны хүслийг биелүүлэх хүсэлтэй байх юм. Христ загалмай дээр үгсэн шиг бид ч бас бурхны хүсэл бидний амьдралд биелэгдэхийн төлөө өөрийгөө үхүүлэх ёстой. Загалмайг зорь. Би зүгээр амьдрамаар байна гэж бархирчхад гэрээс, гэрлэлтээс гараад явчихж байгаа эрэгтэй хүний амьдралд загалмай хаа байна?
Тэрбээр өөрийгөө үхүүлж, гэрлэлтэд амьдруулахын оронд гэрлэлтэд булшилчхад өөрөө амьдрахыг хүсчээ. Бодогтон. Та доктор Эдвин Луис Коллин төгөлдөрсөн эр хүн номын 18 дугаар бүлгийг сонслоо.